Монголын хэвлэлийн хүрээлэнгийн 20 жилийн ой энэ өдрүүдэд тохиож байна. Энэ хүрээнд өнөөдөр хэвлэл мэдээлэл баялал тоо засаглал хилцүүлгийг салбарынхны дунд зохион байгуулсан юм. Ил тоод нээлттэй засаглалыг бий болгоход сэтгүүлчид төрийн байгууллагаас мэдээлэл авч олон нийтэд хүргэх үйл ажиллагаа чухал нөлөөтэй. Энэ зүднээс мэдээллийн ил тоод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуулийг 2011 оноос хэрэгжүүлэх болсон нь сайшаалтаа хэмээн салбарынхан дурдлаа. Ингэж хуульчилж өгснөөр төрийн байгууллагын сэтгүүлчдэд олон нийтэд мэдээлэл өгөхөд анхаарах болсон гэвч нөгөө талаас төрийн байгууллагын зүгээс сэтгүүлчдэд өгч байгаа мэдээлэл нь учир дутагдaltaй байгааг шүүмжиллээ. За нэгтлээ сая энэ хуулийг ашиглахад төрийн байгууллагууд хугацааны хувьд удаа хүлээлгдэг. Гэтэл сэтгүүлч манай хил мэдээллийн сэдвүүд маань маш түргэн хугацаанд ингээд хуучраад явж идэг те. Энэ талаас нэгтлээс ийм асуудал, нөгөө талаас төрийн байгууллагууд маань альбаар одоо хүснээс нь өөр мэдээлэл өгч гэдэг юм уу? Иймэрхүү асуудлууд бас байгаад байна гэж манай салбарынхан хэлээд байна. Жишээ нэг А гэх өдөр тутмын сонины сэтгүүлч цэцгээ уул уурхайн лицензтэй холбоотой материал бичгээр салбарын яамнаас мэдээлэл өгсөв. Салбарын яамнаас мэдээлэл өгөхөөс сааргалаагүй боловч хуулийнхаа хүрээнд 7 хоногийн дараа л хүсэлтийнх нь хариуг гаргаж өгнө. Гэвч энэ асуудлыг аль 7 хоногийн өмнө олон нийт хилэлцээд хэвлэл мэдээллийнх нь бичээд дуусчихсан. Жишээ 2 Б гэх сайтын сэтгүүлч төрийн байгууллагаас мэдээлэл авахыг хүсв. Түүний асуултын хариуд судалж байна. Энэ талаар хянаж үзэх болно. Анхаарч байгаа гэх бөөрөнхий хариулт өгнө. Эсвэл санаатаагаар өөр мэдээллийг төрийн байгууллагаас гаргаж өгөх тохиолдол бий гэдгийг ч дурдлаа. Ил тод байх зарчмын үүднээс төрийн байгууллага мэдээллийг нэг үе бодвол гаргаж өгдөг болсон. Гэхдээ тухайн мэдээллийг сэтгүүл зүйн бүтээлдээ ашиглах гэхээр учир дутагдaltaй шаарлаг хангахгүй тохиолдол бий гэдгийг салбарынхан онцолж байна. Ялангуяа одоо хэл мэдээллийн эрчлээ хөгжсөн тэр Америк гэдэг юм уу, Европын орнууд тийм ээ. Хэрвээ сэтгүүлчд хэвлэл мэдээлэл өгөөгүй төрийн албан агшиг бол баг аюу ажлаас нь чөлөөлдөг. Сайн энэ дэр ярьж штэ. Манай сэтгүүлчд нар тийм заргалдах, маргалдах үнийг олгосон гэж байгаа тэмцэл хар байгаа. Өнөөдөр энэ хуулийн дагуу мэдээлэл өгөх байгаа төрийн албан агштай нэлээд заргалдах. Нэлээд шаардах. Болохгүй хууль тохирчихсэн штэ. Тийм учраас сэтгүүлчийн зүгээс ийм одоо юу шахалт ийм тэмцэл байх байгаа учраас ерөөсөн мэдээлэл өгөх дурггүй байгаад байгаа. Тэгэхээр хууралч мэдээлэл болоод байна шүү дээ. Нэг талаас харуул мэдээллийн ил тод байдлын хууль хэрэгжээд байгаа мэт. Гэвч үүний хэрэгтэй цаасан дээрхэс хэтрэхгүй хэрэгжилттэй байгаа талаар энэ талын судалгаа хийсэн нээлттэй нийгэм хүрээлэнгийн хөтөлбөрийн менежер Бадам Аргачаа илтгэлээ. Тэгээ энэ мониторингийн төслүүдийн үр дүнг бол нийтэд нь базаад өгнөхөд бол бид нар бас энэ хуулийн хэрэгжилт бол тун хангалтгүй байна гэсэн дүгнэлтийг бол хийж байгаа. Тухайн орон нутгийн байгалийн доротол байгалийн нөөцийн хомсдол гэдэг бол тэдний хувьд бол маш том асуудал болсон байна гэдгийг бол өөрсдөө хүлээн зөвшөөрч судалгааныхаа явцад бол энэ гарч ирсэн. Эхний ээлжинд энэ үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийнх нь лиценз зөвшөөрөл, хууль ёсны зөвшөөрөлтэйгээр үйл ажиллагаа явуулж гинүү. Үнэхээр байгаль орчин нөлөөлөх байдал үнэлгээг зөв сайн хийж чадчих уу гэдэг мэдээллийг хүсэж хэлсэн байна. Тэгвэл эдгээр мэдээллийг хүсэх явцад зүгээр энэ мэдээллийг олж авах процесс нь өөрөө маш хүндрэлтэй байсан гэдгийг л энэ судалгааны төслийн явцад бол баримтаар гаргаж ирсэн байна. Тэгвэл ил тод байдлыг хангахад сэтгүүлч сурвалжлагч нарын өөрсдийнх нь ур чадвар, мэрэгшил, ёс зүйн тал дээр анхаарах хэрэгтэй ч салбарынхан дурдж байна. Ер нь бол өнөөдөр харьцангуй одоо мэдээлэл олж авах эрх харьцангуй нээлттэй болчихсон. Хамгийн гол нь манай сэтгүүлчт маань тэр мэдээллийг тэр одоо их сурвалжаа яаж олж авах вэ? Тэрийг хэрхэн боловсруулж яаж одоо ерэн сурвалжлах вэ? Яаж ухаж төнгөх вэ? Энэ өнцгөө яаж ард түмэнд одоо яаж хүргэх вэ гэдэг юм уу те? Тэр талаас нь ажиллахдаа манай сэтгүүлчдийн маань ур чадвар болон мэдлэг мэдээлэл дутаад байна уу да. Энэ дээр л хамгийн гол бэрхшээл сэтгүүлчдэд одоо нөө тулгамдаад байгаа, тулгараад байгаа бэрхшээл та асуудал маань энэ юм уу гэж би бол хардаг. Бидний төшөө хууль эрх зүйн зохицуулалт өөрсдийн зүгээс та мэрэгжлийн хариуцлагын асуудал гэдэг юм уу их олон анхаарах асуудал байна. Та юуны өмнө тухайн асуудал хандахтаа хүнлэг байгаа ч гэж ханддаг. Хүн иргэн хүн өөрөө хүн байж ээж хүний ёс зүйг дээдэлдэг байж ээж үйл ажиллагаандаа тэр зарчмыг одоо хэрэглэх ёстой гэж би боддог. Бас ард хүм олон нийтэс нууж байгаа тийм ээ. Тэр зүйл рүү гүн орох шаардлагатай шүү дээ. Энд бол эрин сурвалж сэтгүүлч хэрэгтэй. Манай сэтгүүлчдийн хамгийн гол хичээх чармайх
сэтгүүл зүйл энэ эн сурах сэтгүүл зүй байгаа. Ямар та жил тод нээлттэй засаглалыг хөгжүүлэхэд сэтгүүл зүйн салбар, төрийн байгууллага, иргэний нийгэм гээд бүх талын оролцоо чухал юм аа. Ялангуяа сэтгүүл зүй хэвлэл мэдээллийн салбарын үүрэг их учраас хоорондоо хилэлцэж, тулгамцсан асуудлыг шийдвэрлэж, урайлах зөвлөмж гаргах нь энэ удаагийн хилцүүлгийн зорилго байлаа.